Аав Зоригт Баатар танд төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Эрүүл энх байгаарай. Урлуулж гомдоож байсан бол уучлаарай гэж энхрийнхэн үргэлжлэл охин Царин дулмаасан гэсэн хүндэтгэлийг зөвлөн уламжлахаар ханагар сайхан бахархал аав руу залгаж байна. Баруу. Байна, сайн байна уу? Сайхан хаварчиж байна уу та? Аа, сайн байна. Сайхан хаварч байна. Сайхан хаварч байна уу? Сайхан Зоригт Баатар ах мөн үү? Мөн байна. За, танд өнөөдрийн мөнгөн орчлонгийн жаргал дүүрэн өдрөөр орчлон хорвоод хүмүүн зээг олон мэндэлсэн хүндэтээ сайхан баярт өдөр төрсөн өдрийн төгс төгөдөр халуун баярын мэндийг үүний минь хүргэе. За, баярлалаа. За, гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантайгаа холбогдож байна. Танд минь мэндчилгээ илгээсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд минь? За. Хэнээс ирсэн болов уу? За, тэгэлгүй яах вэ? Тэгэлгүй яах вэ? Аавын минь өвөрт урам багтдаг. Аминчилж хэлэх үг багтдаг. Аавын минь өвөрт хайр багтдаг. Амьдрал дүүргэх шагнал байдаг шүү аава. Үргэлж охиныхоо төлөө байдагт үргэлж халуун хайраа харамгүйгээр өгч байдаг таньдаа талархаад баршгүй. Тэнгэрэлэг жавхайт дүүрэн хийморь аав минь та эрүүл саруул сайхан энх явж мөнх жаргаж урт насалж удаан жаргаж урт удаан үрдэн үр хүүхдүүддээ сургаалан хайрлаж яваарай. Тандаа маш ихээр хайртай шүү. Эрхэм сайхан аавдаа эрүүл энх байгаарай. Энх явж мөнх жаргаарай гэж эрхэм ерөөлийг өргөе. Таныгаа уурлуулж гомдоож байсан бол уучлж өршөө. Аавдаа юунаас ч илүү бүхнээс илүү хайртай шүү аава. Тандаа төрсөн өдрийн баярын мэнд таны үргэлжлэл охин Цэрэн дулмаасан гэсэн хүндэтгэл иржээ. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болоод хадгалагдан үлдэж байгаа хайртай эрхэм охиндоо зориулан хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ л мөчид сонсъё. За, охиндоо эрүүл аз жаргалтай сайн сайхан бүхэн хүсэн ерөөгөө ирээ. За. За, тэгэлгүй яах вэ? Тэгээд эрхэмсэг тэнгэрэлэг жавхаан аавдаа нэгэн сайхан дуун цацлыг өргөн зориулж байна. Та минь харин утсаа салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн шимтэн сонсоорой. За, өглөө мандах нар шиг, өөдөн ассан гал шиг, өрх гэрийн тэргүүн өөдрөг үзэлтэй аав минь ээ. Айл гэрийн эзэн амгалан тайван ноён нуруу, агт морьдын хань адууны хийморьтой аав минь. Дэндүү сайхан заяа, дулаан нөмөртэй уул, дэргэдэх бүгдэнд хийсэн дэлхийн дайтай нар уул аав минь тандаа би бүхнээс илүү хайртай. Аава, та миний амьдралын бахархал. Би аавынхаа эгэл хэнэгнэтний цаанаас эгшиглэж үсэрсэн тодоч эрэмэг явсан залуу насных нь агаас эмтэрч унсан ширхэг цог. Би аавынхаа зүүднээсээ нуусан нандин хүслээс нь зүрхэнд нь буусан үнэт эрдэнэ, зөрлөх туулсан зовлон гунигийг нь зөөлөж асгарсан инээд баяр. Би аавынхаа хой чиглэг цэвсэн хуучин бодлоос нь хохорч үлдсэн холж ухаан, ханхар дулаан элбэг өврөөс нь хагадарч ургасан амин заяа. Би аавынхаа эдис бүхнийг шингээсэн элэгдэж дуусашгүй маргааш, энэрэл хайр ухааныг нь өвлсөн эцэс төгсгөлгүй үргэлжлэл юм шүү. Хайртай шүү. Аавдаа охин. За танд болон таныхаа гэр бүл үр хүүхэд үе удамд энэ ертөнцид байж болох дэлгэр тэгш дүүрэн бүхний ерөөн хүсье. Дурсамж дүүрэн гайхалтай сайхан баярлаараа та баяртай. Аа, баярлалаа. За. Ажлын өндөр амжилт хүсье. За галала танд. За тэгээ гэнэтийн сайхан бэлгийг эрхэмлэн лаасан гэгээлэг эрхэм үргэлжлэл охинд нь энэ ертөнцийн дүүрэн бүхнийг охинд нь болон охиных нь гэр бүл амьдралд хүсье. Дандаа бусдад хайр түгээж байдаг дэлгэр сэтгэлд эрхэм таны буян зяа дандаа дэлгэрч явах болтугай.